Хүүхдүүд ээ, манай өнөөдрийн авьяаслаг багачууд нэвтрүүлэг эхэлж байна. Найзуудтайгаа танилцъя. Сайн байна уу, найзууд аа? Намайг Бонх гэдэг. Манай эхний найз хэн гэдэг билээ? Энжүү. Энжүү. Оо, ямар гоё нэртэй. Манай хоёр дахь найз хэн гэдэг юм? Энжүү. Тий? Энүүдээ этэд. Хэдэн настай вэ? Дөө. 4 настай. Би за 5. Чи 5 настай. Аа, за. Манай гурав дахь найзыг маань хэн гэдэг вэ? Цэрэндоржийн Аривн. Аа, Ариун гэдэг юм тий. Тий. Ямар гоё. Чиний нэрний утга юу гэсэн үг юм? Ариун гэж юу гэсэн үг юм? Элбэг. Элбэг ээ? Элбэг гэж юу гэсэн үг юм бол оо? Олон. Аа, ер нь их тоон дээр ярьж байгаа юм байна тий. Тий. Аа, ямар гоё нэртэй юм бэ? Аа, манай миний хамгийн сайн найз Можуу Мишель хоёр штэ. Тий. Та нарын найз хамгийн сайн найзыг хэн гэдэг вэ? Манай Энжүүгийн хамгийн сайн найзыг хэн гэдэг вэ? Өө, хамгийн сайн найзтайгаа цуг ороод ирсэн юм уу? Өө, ямар гоё юм бэ, тэ? Манай Итгэлийн хамгийн сайн найз нь хэн бэ? Намайг уу? Тий. Энүүд. Энүүдээ этэд. Биш ээ. Хоёулаа ойлголцохгүй байж тээ. Хоёулаа ойлголцохгүй байгаад байна. Чамайг Итгэл гэдэг биз дээ. Тийм. Тий. А, би чамаас чиний хамгийн сайн найзыг хэн гэдэг вэ? Энжүү мөн үү гэж асуугаад байна штэ. Биш. Биш ээ? Биш. Биш. Мөн штэ. Биш. Мөн үү? Биш. Худлаа яриад байгаа. Худлаа яриад байна те. Тийм. Мөн чи мөн гэд ингэдэ. Итгэлээ. Би миний ид түмэнд од юм. Миний ид түмэнд од. Аа. За. За, ойлголоо. Найз нь Бонх найз нь ойлгоцсон. За, манай Ариунгийн хамгийн сайн найз нь хэн бэ? Энх хүслэн. Энх хүслэн. Саран туяа. Наран туяа. Зол жаргал. Ваа, ямар олон найзтай юм те? Тий. Тийм байна. Чи гоё найзууддаа зориулаад гоё мэндчилгээ дэвшүүлэх үү? Тэгээ. За тэгээ камер руу харж байгаад нэг гоё найзууддаа зориулаад мэндчилгээ дэвшүүлчих. Найз нартаа хайртай шүү. Ваа, ямар гоё юм бэ? Итгэл найзууддаа гоё юм хэлээрэй. За. Найзуудаа хайртай. Ваа, за ёстой гоё. За манай Энжүү хэлээрэй. Найзуудаа хайртай шүү. За одоо би хэлнэ. Аа, ваа, юу гэж хэлэх вэ? За, адилхан хэлчихье дээ, тэ? Можох Мишель хоёртоо хайртай шүү. За. Ёстой дөрвөлээ гоё найзууддаа хайртай гэж хэлчихлээ шүү дээ. Манай Энжүү маань ямар ямар авьяасаа үзүүлэх вэ? Дуу шүлэг. Дуу шүлэг. Чи оньсого мэдэх үү? Мэдэн. Аа, чи тэгвэл оньсогоо таалах юм шүү. За юу? За. За, манай Итгэл маань ямар авьяасаа үзүүлэх вэ? Намайг читэг бодо бодо зэдүү дуу нөө дүү. Аа. Нүү. Тийм үү? Нүү эдэ. Аа. Ёстой гоё авьяас үзүүлэх юм байна штэ. Манай Ариун маань ямар авьяасаа үзүүлэх вэ? Дуу шүлэг оньсого. Аа, за дуу шүлэг оньсого. За, ёстой гоё зөндөө оньсого таах нэ. Итгэлээ чи хамгийн эхлээд ямар авьяас үзүүлэх юм? Би Тий. Номоо цэцэг. Тийм үү? Тийм. Номон цэцэг гэнэ. Номон цэцэг ээ. Номон цэцэг гэдэг авьяас юм уу? Тийм. Аа? Цэцэг бодо бодо. Бүжиг бүжиг. Тийм үү? Чи бүжиг бүжиглэдэг үү? Бүдүү. Тий? Бүдгээ матцтай. Аа, чи тэгвэл оньсого мэдэх үү? Энтэгүн. Тий. Нэг нүдээ нэг хөтэ чи дүүдээ. Нэг хөтэ. Чи тэгвэл тэрийг дараа нь таалгаарай заа юу? За. Одоо таах юм уу? Тийм. За нэг нүдтэй нэг юутай? Дүү. Нэг дүүтэй. Үгүй, нэг нүдтэй нэг хүлтэй. Аа, нэг нүдтэй, нэг хөлтэй. Аа, нэг нүдтэй нэг хөлтэй хүн. Үгүй, нэг хүлтэй нэг нүдтэй дүү. Юу юм бол оо? Дүү. Гурвуулаа цуг таая. Итгэлийн оньсогыг гурвуулаа цуг таая л даа. Юу юм бол оо? Дүү. Гацдаг дүү. Аа, зүү гэж хэлээдсэн юм уу? Тийм. Өө, би хариулт хэлээд байхад ойлгохгүй. Одоо миний энэ чих биш дээ. Ийм тавж гэсэн сайн сонсдоггүй маа. Нэг нүдтэй нэг хөлтэй зүү юм байна дээ. Тийм. Аа, тийм байсан байна. Гоё оньсого сурч авлаа. За. Итгэлээ чи машинд дуртай юу? Дуртай. Өөр юунд дуртай юм? Өө. Барбинд дуртай юу? Дуртай. Ва, Барбинд дуртай юм уу? Би ганцхан Барби дуртай. Энэ маань ганцхан Барби дуртай юу? Тийм ээ. Чи гоё Black Pink энэ гэж дуртай юу? Jenny Rose Mouse гэж дуртай юу? Дуртай. Тийм үү? Манай Ариун маань юунд дуртай юм? Би Барбинд дуртай. Барбинд дуртай юм уу? Тий. Тийм үү? Чи хамтлаг хөгжим дуу сонсдог уу? Сонсдог. Тийм үү? Тийм. Чи ямар хамтлаг дуртай юм? Би Blackpink. Өөр. Би бас Blackpink гэдэг үү? Тийм үү? Би бас мэднэ штэ. За хэдүүлээ хэнээс эхлэх вэ? Хэн эхлээд авьяасаа үзүүлэх үү? За манай энэ хэдүүлээ алгаа ташаа тайзан дээр өрье. Хамгийн эхний авьяас нь юу вэ? Дуу. Дууг сонсох уу гурвуулаа? Тэгээ. За тэгье. За эхэлье. Ноо ногоонороо гацуухан гайхадна нам идмээрээ би гайхуулна жижигхэн галзуухан маань чимэгтэйдээ тэрэгдэн биш юм бас гоё хондоо сар буусаараа өвөө гайхуулна шид шиг амьяасаараа би гайхуулна жижигхэн галзуухан маань чимэгтэйдээ тэрэгдэн биш юм бас гоё хондоо гоё хондоо. Ээ! Ямар гоё дуулдаг юм бэ? Чиний наад дууны чинь нэр нь юу вэ? Гацуурхан. Гацуурхан юм уу? Тийм. Өвлийн тухай дуу юм уу? Зүгээр гацуурханы тухай дуу юм уу? Аа. Шинэ жилийн дуу. А шинэ жилийн дуу юм уу? Тийм. Чи шинэ жил дуртай юм уу? Дуртай. Нөгөө шинэ жил чинь нөгөө амар байна уу гэд нөгөө бууз иддэг мөн те? Үгүй ш. Оо юу лээ? Цагаан сар чинь тэгдэг. Оо тийм штэ. Шинэ жил чи яадаг билээ? Шинэ жил чинь Санта өвөө ирээд бэлэг өгдөг штэ хүүхдүүд унтаж байхад. Оо тийм штэ те? Тийм. Оо тийм штэ. Шинэ жил ихтэй. Миний хамгийн дуртай баяр. Чиний хамгийн дуртай баяр юу вэ? Бас шинэ жил. Тийм үү? Манай Итгэлийн хамгийн дуртай баяр нь юу вэ? Юу? Тэ? Нэг. Хамгийн дуртай баяр нь ямар баяр вэ? Дэмэг. Дэмэг. Зайрмагны баяр уу? Би бас зайрмагны баярт дуртай шүү дээ. Зун болдог те. Тийм. Зун ингээ гэнэт ингээ зайрмагны баяр гэдэг чинь хүүхдийн баяр гэсэн үг байхгүй юу? Тэгээ хүмүүс ингээ хүүхдийн баяраар ингээ зайрмаг дээр гэдэг өгдөг те. Тийм. Гоё байдаг шүү. Хоёулаа 6 сарын 1-нд таарна шүү за юу? За. Таарад хоёулаа зайрмаг гэдэг шүү за. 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 За одоо дараа нь ямар авьяас үзүүлэх билээ? Шүлэг. Шүлэг үү? За тэгвэл шүлгийг гурвуулаа анхааралтай сонсно шүү. За юу найзуудаа. За. Цагаан сарны чиний нэгний өглөө цайгаа чанж гоёлон өмсөд тойрон над усгын үед тамчууд хүүхдүүд өвөгийн цуглаад гэж зүрхэн залгав. Ажаад байсан чи аав ээждээ залгасангүй ах бэлгэн ихтэй залгасангүй аваа нөхөр хоёр хоорондоо залгасангүй ардын ёс эдгийг би мэдээ айр гэрээ тоглохдоо алмаатай би залгахгүй. Аа, баяр хүргэе. Цагаан сараар яагаад ингэ хоорондоо залгадаг юм бол оо? Чи мэдэх үү? Мэдэхгүй. Харин яагаад залгадаг юм бол? Та хоёр мэдэх үү найзуудаа? Мэдэхгүй. Би зам мэдэх хаа бат. Аа, яагаад юм бол би мэдэхгүй болохоор асууж байгаа байхгүй юу? Надаа яриад өгөөч. За. Тамчуудын бас хүүхдүүдийн баяр болохоор тэгээд залгадаг. Аа, хамаатан садантайгаа уулзаад амар байна уу гэж залгадаг баяр юм байна шүү дээ, тэ? Тийм. Аа, за. Би ойлгодоггүй байсан. Чамаас мэдэж авлаа штэ. Чамд өөр авьяас байна уу тэгвэл? Байхгүй. Байхгүй. Аха. Чамд онцог байгаа гэж чи надад хэлчихэд. Тийм. Онцог бол мэднэ. Чи тэгвэл надад нэг хоёр онцог таалгачихдаг уу? За. За. Надаа ч гэж дээ. Бид гурав нэг баг шүү за юу? За. За гурвуулаа нэг баг шүү за юу? Итгэлээ. Гурвуулаа Энжүүгийн онцгийг. Таана шүү, за юу? За. За сонсъё. Мөсөндөө мөнгөн аюу тэр юу вэ? Сар. Тав. Зөв. Сар мөн үү? Яа, ёстой мундаг. За хэдүүлээ. Эхний онцгой таачихсан шүү. За, дахиад. Хоёрдугаар бадаг уу? Тий, хоёрдугаар бадаг. Оньсгоны хоёрдугаар бадаг. Мм. Тэгэх юм бол наран дээр мөнгөн аяг. Аа? Нар гэсэн Наран дээр мөнгө аяг гэж байдаг юм уу? <laughs> байдаг. Ээ. За, чи юу юм болоо? Наран дээр мөнгө аяг юу вэ найзуудаа? Мэдэхгүй. Нар штэ бас. Өө, наран дээр мөнгө аяг чинь нараа байсан юм уу? Тийм. Өө, наа чи ямар хэцүү оньсого вэ? За. За, авьяасаа үзсэн чи хэдүүлээ. Алга ташъя тийм ээ. Ёстой мундаг билээ. Манай энэ ч маань ёстой мундаг хоёулаа нэг цогно. За. За одоо хэн авьяасаа үзүүлэх вэ? Чи юу? За, тайзнаа Ариуныгаа урьж байна. Алга ташъя. Манай Итгэл хамгийн сүүлд үзүүлээрэй за юу? За. За. Аз жаргалын амт Ice Mark. Манай Ариун маань ямар авьяасаа түрүүлж үзүүлэх вэ? Дуу. За тэгвэл гурвуулаа дууг нь гоё сонсон шүү. За юу? За. За эхлэе тэгвэл. Уулыг авийнхаа нүрд нь ялгансан. Уйхан ээжигээ энгэрт нь нийлэмсэн. Хүүс дэлхийн нараанд ор. Хүүхэд өхөн жаргалыг хүслээ. Хүүс дэлхийн нараанд ор. Хүүхэд өхөн жаргалыг хүслээ. Божимор алгаа дэлийе. Аз жаргалын цэцэг ургаарай. Бодол хүслийн нургаа өргөе. Ариун хайрын хөл буугаарай. Алим жимсэн хазран бум байгаа. Аялга дундан хазран гэрэлтэй. Хүүс дэлхийн нараанд ор. Хүүхэд өхөн жаргалыг хүслээ. Хүүс дэлхийн нараанд ор. Хүүхэд өхөн жаргалыг хүслээ. Божимоор алгаа дэлийе. Аз жаргалын цэцэг ургаарай. Бодол хүслийн дуугаа өргөе. Ариун хайрын хөөр буугаарай. Цэцэн буурлаас үлгэр сонсоод цэцгэн дундуур эргэлж гүйгээд хүүс дэлхийн нараанд ор. Хүүхэд өхөн жаргалыг хүслээ. Хүүс дэлхийн нараанд ор. Хүүхэд өхөн жаргалыг хүслээ. Божимоор алгаа дэлийе. Аз жаргалын цэцэг ургаарай. Бодол хүслийн дуугаа өргөе. Ариун хайрын хөөр буугаарай. Ариун хайрын хөөр буугаарай. Ээ, баяр хүргэе. Манай Ариун маань ямар гоё дуулдаг вэ? За, манай Ариуны дараагийн авьяас нь юу вэ? Шүлэг. Шүлэг те? За тэгвэл гурвуулаа шүлгийг сонсох уу? Тэгье. Саяын дуу нь гоё байсан уу? Гоё яасан. Гоё байсан тий? За тэгвэл одоо шүлгийг сонсъё. Аа манай Итгэл маань сууж байгаарай. Болоогүй шүү дээ. Бонго. Оо. Баярлалаа найзаа. Өдрийн сайныг шинжин байж өнөөдөр манайх нүүх боллоо. Өглөө эрт нарнаар ачаалж өндөр дэнжид нүүж ирлээ. Буух газраа урьдаар толиод буурай засаж бэлдсэн байлаа. Аав минь ханаанаар зөв дугуйлахад амыг нь нямбайлт болоо. Тоондоо баганаа бэхэлж уяад томоо халан барихад тооны нүхэнд унаа хатгаад тогтоож ханын толгой төлөглөө. Наран мандах хөний чиглэлд нь нарсан хаалгаа голлуулж шаллаа. Дотуур өслөөрөө живхийдэл татахад дүнхийх уулс шиг хүрээлээд ирлээ. Эсгий дураг дээр нь өмөргөн эвийн гурван хорслонгоо татлаа. Алтан нарны сазархиар гэвлэх алаг дэлхийн хэлбэртэй боллоо. Өрхөө сүүлд нь гурвалжлан тавихад өрхөө цагаан гэрмийн бөмбөглөө. Ээж минь галаа түлж сайхан чанаад эх дэлхийдээ дээжээ өргөлөө. Хүн бүр гэр барихад хувь нэмрээ оруулдаг юм байна. Монгол гэр барих дараалал маш нарийн учиртай юм байна. Өө, ямар гоё юм бэ? Итгэлээ алгаа ташаач. Чи сая ойлгосон уу? Энэ юуны тухай шүлэг байсан бэ? Би сайн ойлгосонгүй. Монгол гэр. А, Монгол гэрийн тухай байсан тий? Тий. Итгэлээ Монгол гэрийг мэдэхгүй чи? Мэдэхгүй. Бөөрөнхий ингээд цагаан ингээд бүслүүрдээд байдаг монгол гэрийг мэдэхгүй юм уу? Мэдэхгүй. Манай гэрт байж штэ. Манай апа нэм А, тийм үү? гэрт амьдардаг ш. Тэр ёстой гоё те? Тийм ээ. Тий. Монгол гэр барьж үзчихсэн үү та хэд? Би ханууд. Тэгвэл монгол гэр барьж байгааг харж ирсэн үү? Харж байсан. Би Тийм үү? Яаж барьдаг юм болоо тэр гэрийг те? Би бас мэдэхгүй штэ. Би л ами тамийнхаас үзэж сурсан. Ами тами. Нөгөө хүүхдүүдийн үзээд байдаг. Оо, тийм үү. За, тийм байх, тийм байх. За. За, манай Ариуны дараагийн авьяасны үйл. Оньсого. За. Одоо гурвуулаа оньсогыг яг таана шүү. За юу? За. За. За, хоорондоо ярилцчихад хэдүүлээ нэг хариулт өгнө шүү. За юу? За. За, сонсъё. Харахад ойр, хазахад хол тэр вэ. За, юу юм болоо? Ингээд нэг харахад ийм ойрхон юм мөртлөө хазахад мангар хол юм байна штэ. Тэр юу байж болох вэ? Арслан. А? Арслан. Арслан. Арслан юм болов уу? Биш. Аа, биш юм байна. Юу юм болоо? Аа. Аа, юу юм болов? Нөгөө солонго юм болов? Биш. Биш юм байна. Чи бид гуравт жоохон дөхөөлөөд өгч болох уу? Аа, гарт байдаг зүйл. Гарт байдаг зүйл ээ? Тий. Гарт байдаг зүйл гэж штэ. Юу юм болов? Алга мөн. Алга мөн үү? Мөн. Ее! Итгэл ямар мундаг юм бэ? Цохиорой. Ёстой мундаг. За, таачихсан шүү. За, дараагийн оньсого. Дараагийн оньсого. Гартай байж хөлгүй, хүзүүтэй байж толгойгүй. Тэр вэ. Юу юм бол гартай байж хөлгүй. Тэгсэн байж хүзүүтэй байж толгой байхгүй. Юу юм болов? Ээж юм болов? А? Хувцас юм болов? Хувцас аа? Аха. Хувцас юм болов? Биш. Биш гэнэ. Юу юм болов? Итгэл мэдэж гин үү? Мэдэхгүй. Итгэл чи сая таасан штэ. Тийм. Чи бараг таах байхаа. Итгэл нэг бодож байгаад нэг хариу хэл дээ. Юу юм болов? Гартай байж хөлгүй гэдэг байгаа штэ. Тийм. Тэгээд Хүзүүтэй байж толгойгүй. Тэр юу вэ? Юу байж болох вэ? Юу байж болох вэ? Бид гурав дахиад жоохон ойртолоод өгч болох уу? Тий. Монгол хувцас. Монгол хувцас. Тий. Тийм. Монгол. Ваа, Монгол хувцас шүү дээ. Тийм ээ тий. Тий. Дээл Аа, тийм ээ. За, дахиад оньсого байгаа юу? байгаа. За. Газар доор гаатай чихэр тэр вэ? Газар доор гаатай чихэр гэнэ үү? Юу юм болоо? Итгэлээ мэдэж гин үү? Мэдэхгүй. Газар доор гаатай чихэр юм болоо? Аа, хүнсний ногоо юм болов? Газар доор тарьдаг нь шүү дээ. Хүнсний ногоо мөн үү? Мөн. Хүнсний ногоо. Дундаас нэг ногоо байна те. Тий. За, ямар ногоо вэ? Хэдүүл та гаатай чихэр гэж. Энэ бас ш. Өө наашаа өгч. Наа чи миний би дөрөв идчих юм аа яах вэ яах вэ? Чи битгий ингээд ийш нь ингээд ил да. Тэгээд хүний нуусан юмыг олоод ах юм. За ямар ногоо байж болох вэ найзуудаа? Тийм аймар гаатай нэг аймар тийм аагтай л юм байх юм шиг байна. Юу байж болох вэ? Ямар ногоо тийм аймар үнэртэй байлаа, хурц үнэртэй. Гурвуулаа нэг нэг хүнсний ногоо хэлье. За би эхлээ хэлнэ. Аа, төмөс. Биш үү? Биш. За чи хэлээрэй. Би юу? Ногоо. Сонгино юм болов? Сонгино. Зөв. Ээ, энэ ч таачлаа штэ. Ээ, Итгэл цохиорой. За, ёстой мундаг байлаа шүү. Дахиад оньсого байгаа юу? Байхгүй. За. За тэгвэл гурвуулаа Ариундаа баяр хүргэе те. Ёстой мундаг байлаа. Буцаад суудалд нь урьж байна. Хэн зүрээгүй дээ. За, одоо манай Итгэл маань үлдсэн тийм ээ? Тийм. За, Итгэлийгээ хэдүүлээ алга ташаад тайзнаа урьж байна. Йоо, Итгэлээ чи бүр ямар аймар гоё юм бэ? Сэтгэл мэтэл чи ингэж ингээд ямар аймар гоё юм биш үү? Итгэлээ ямар ямар авьяас байгаа лээ? Би Тэ? Номууд эсдэг бодо ингэж тэгээд нэг нүдтэй нэг үдтэй. Аа, за. За, тэгвэл авьяас нь эхнээс нь саяын хэлсэн авьяасуудын эхнээс нь үзье те. Тийм. Тэгээ. За, намуу цэцгийг сонсъё. Намуу цэцэг тав тад түвэ түүтэ тамбар түүгнү яваа. Баяр хүргэе! Ямар авьяастай бэ? Намуу цэцгээр сая нүрээ угаана гэсэн үү чи? Үгүй дүвэ дүвэ. Аа? Зүгээр. Аа, зүгээр юм уу? Зүгээр тавнаа аваад юм. Өө, за. За, уучлаарай, уучлаарай. Дараа чамд дуу байна уу? Дуу. Тий. Дуу тай мэдэхгүй дээ. Тийм үү? Тийм. Тэгвэл чи оньсого байдаг уу? Оньсоггүй нэг нүдтэй нэг хүдтэй тэр нүвэ. Итгэлээр. Зөв мөн үү? Тийм юм байдаг юм. Ваа, за, гурлаа таачлаа штэ, тий? Аягүй гоё таалаа, тий? За. За, Итгэл өөр гоё юм байна уу чамд? Оо, баду баду. Аа? Баду баду гэнэ. Болдмор болдмор. Аа, за. Болзомор болзомрыг сонсъё. Баду баду хөөхөндөө боодо хан түтэдэ өвөд хоо daадагда өвчөндөө суудагда дэв дэв дуудагда жижиг нөгөө бадудоо. Аа, баяр хүргэе. Итгэлээ. Чи юунд дуртай вэ? Юу? Тэ? Зайрмаг. Зайрмаг. Тийм. Оо, тийм шүү дээ. Чи зайрмагийн баяр дуртай шүү дээ, тэ? Тийм. За, хэдүүлээ. Итгэлдээ бүгдээрээ баяр хүргэе. Үнэхээр мундаг байна. За, Итгэл маань буцаад сандал дээрээ суугаарай за юу? За. Яа. Итгэлээ. Чи ингээ гараа кармандаа хийхээр гоё харагддаг юм байна шүү дээ, тэ? Тийм. Ингээд аймар гоё дог харагддаг юм байна, тэ? Тийм. Би чамаас сурцаа. Би одоо тэгж явнаа. Надаа ингэхээр зогчно уу? Зөгтөн. Ингээ явбал гоё юм уу? Гоё. За. Би гоё юм сурчлаа. За, хэдүүлээ. Одоо бамбарыгаа дуудана шүү, за юу? За. За. За, 1 2 3 гэхээр зэрэг бамбараа, бамбараа гээд хамгийн гол нь чанга дуудахгүй бол ирэхгүй шүү, за юу? Тийм учраас чанга дуудаарай, за юу? За. За, 1 2 3 и. Бамба! Бамба! Сайн байна уу найзуудаа? Сайн. Найзуудаа. Нааша тайзан дээр гараад ирээч. Сайн байна уу найзуудаа? Сайн. Намайг Бамбар гэдэг байхгүй юу? Чамайг хэн гэдэг вэ? Арвин. Арвин, ямар гоё нэртэй юм бэ? Манай хоёр дахь найзыг хэн гэдэг вэ? Инжүү. Инжүү, хэдүүлээ камер руугаа хараад зогсож идэх үү? Найзуудаа, тэр камер тэнд байгаа шүү заа юу? Тэр камер руугаа хараад за Бамбар найз нь ингэ зогсож. За, манай хоёр дахь найзыг хэн гэлээ? Нэр нь хэн гэсэн бэ? Инжүү. Инжүү. Аа, за. Манай гурав дахь найзыг хэн гэдэг юм бол? Энэдээ итэд. Энэрэл гэсэн үү? Тийм. Энэдээ итэд. Аа, за. За. Та гурав одоо энд яах гэж байгааг мэдэж гин үү? Мэдэж байна. Хүр дэргүүлнэ те? Хүр дэргүүлээд бамбар юм уу? Асуулт таарах юм бол бамбар таарвал бамбараа авна. Асуулт таарах юм бол асуултандаа хариулж иж бамбараа авна, тийм ээ? Тийм. За, тэгвэл чи хүр дээргүүлэхэд бэлэн үү? Бэлэн. За, тэгвэл 1 2 3 и. За, хүрд маань эргэж эхэллээ. За, зогсоогоорой. Я. Е! Бамбар хожлоо, тийм ээ? Найзаа, чи тэр хөргөгчнөөс очиод дуртай бамбараа авч болно шүү. За юу? За. За. За, манай хоёр дахь найз маань хүрдээ эргүүлэхэд бэлэн үү? Бэлэн. За, чи юу хожмоор байна? Би юу? Асуултанд хариулмаар байна уу? Бамбараа шууд авмаар байна уу? Асуултанд. Асуултанд. За. За, 1 2 3 и. За. Найзаа зогсоогоорой. Эй, асуулт орчлоо. За, би чамаас юу гэж асуух вэ? За, найзаа камер руугаа харж байгаарай. За, би чамаас одоо асуулт асууна заа юу? Чи могой гэдэг амьтан мэдэх үү? Мэдэн. За, могой хэдэн хөлтэй вэ? Нэг. Нэг хөлтэй юм уу? Тийм. Могой ингээд нэг үргэлжилсэн хөл байдаг юм уу? Байдаггүй. Байдаггүй. Аха. Аа, зөв. Чи таачлаа. Чи мундаг байлаа заа юу найзаа. За, чи таасан юм чинь чи тийшээ очиод дуртай бамбараа очиж авч болно шүү. За юу найзаа. За за. За. За, манай гурав дахь найз маань хүрдээ эргүүлэхэд бэлэн үү? Бэлэн. За, хоёулаа тийшээ камер руугаа харж байгаад хүрдээ эргүүлье. За, 1 2 3 и. За, зогсоогоорой найзаа. За, бамбар хожлоо. Цогоорой найзаа. За, тэндээс очиод дуртай бамбараа аваарай. За юу найзаа. За, найзуудаа. Би явлаа шүү заа юу. За. Та Бонгон найзтайгаа та хэд ингээд гоё бамбараа идээд гоё үлдээрэй за. За. Дараа дахин уулзтлаа. Баяртай. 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 Бамбартай уулзахад ямар байсан бэ? Гоё. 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 Манай бамбар маань хөөрхөн байна уу? Манай бамбар аймар том биетэй байгаа биз? Тийм. Харин тий. Та гуравт бамбар өгсөн үү? Өгсөн. Өгсөн. Бамбараа яач вэ? Аа? Бамбар тэнд байна. Аа, за. За, тэгвэл цагаан бөөрөнхий бамбар. Та гурвыг үнэхээр мундаг авьяасаа үзүүлээд гэр бүлээ танилцуулаад оньсого таасан болохоор одоо би та гуравт бэлэг өгнө заа юу? За. За. За, энэ бэлгийг мэдэх үү? Мэднэ. Мэдэн. Мада мада. Өө, зөв штэ мала мола тэ. Тийм. За, энэ дотор юу байдаг вэ? Та гараа. Ган удаг таван Аа. тэд. Аа, зөв штэ. Зөв, зөв. Мэддэг юм байна штэ тэ. Тийм. За, ингэ мала молагийн зүгээс гурван найздаа авьяасаа гоё үзүүлсэн болохоор бэлэглэж байгаа шүү. За юу? За. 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 Манай Итгэл мундаг байсан. За. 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 Баярлалаа. За. Найзуудаа бэлгээ ардаа тавиарай. Бэлэг дуусаагүй болохоор дахиад өгөх болохоор бэлгээ түр ардаа тавьчих заа юу. За. За. Энэ юу вэ? Бамбар. Аа, зөв. Гэр бүлийн гишүүн бүрийн дуртай бамбар бэрэнчүү заа юу. За. За, манай за. Баярлалаа бамбар. За. Манай за. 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 Манай за. Баярлалаа. За. Бамбар энийх одоо энийх биш юм биш дээ угна. Оо, тийм үү. Аа. Тэгвэл сольчих сольчих. Өөр өөрсдөө харж байгаад авчих. Аль аль нь байсан бэ? Минийх нэ. Өө, тийм үү. Би байгаагүй болохоор мэдэхгүй өгчихгүй юу? Минийх нь. Аа, за за. За за. За за, хэдүүлээ. Хэдүүлээ нэвтрүүлгээ дуусгах уу? Тэгье. Дараа дахин уулзтлаа. Баяртай. Баяртай.